Амарлан. Амарлан, ямар гоё нэртэй юм бэ? Чи хэдэн настай юм? 4 настай юм уу? Амарлан, чи цэцэрлэгт явдаг уу? Аа, за. Тэгвэл нөгөө нэг өнөөдөр цэцэрлэгт сурсан гоё дуу шүлгээ бид гуравт уншиж өгөөч. Аавын гар, аштай гар, аврах там, өвчтэй гар, тэвэрч өргөдөх тэхээтэй гар, тэсгэм хүйтэн тэсвэртэй гар, харахад хэцүү отуун гар, харин надтай зөөлөн гар. Аа, баярлалаа. Нээрээ аавын гар аймар том байдаг шүү дээ хаа. Тэгэлгүй яах вэ? Аавын гар тийш мундаг том байдаг шүү дээ, тэ? Аха. Ой, ингээ наазаа чи ингээ нээрээ сайхан шилжиж гэнэ үү? Сайхан шилжиж байгаа тийм ээ? Ой, одоо чи юу юм шүлгээ уншсан юм чи одоо бид нарт гоё дуугаа дуулаад өгөөч төхөө. Хэрвээ сайхан амьдарч байвал алгаа дааш. Хэрвээ сайхан амьдарч байвал би би юунээс илээ тэгвэл сайхан амьдарч байвал алгаа дааш. Хэрвээ сайхан амьдарч байвал доороо дэвс. Хэрвээ сайхан амьдарч байвал би би юунээс илээ тэгвэл сайхан амьдарч байвал алгаа дааш. Баярлалаа. За, баярлалаа. За, Амарлан, одоо харин чи нөгөө нэг бид гуравт аав ээж хоёрыгаа танилцуулж өгөөч. Аав ээжийн нам Баачка гэдэг. Ээжийн маань Мандахайн гэдэг. Манай найз дүүтэй юу? Дүүгүй. Ах эгчтэй юу? Хоёр аниатай. Хоёр аниаг нь хэн гэдэг вэ? Цээлэна, Оонайна. За, тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ телевиз үзэн сууж байгаа найзуудаа бас мэндчилгээ зөвшөөрөөч. Аав ээждээ хайртай шүү. Ах эгчтэй. Ах эгчдээ хайртай шүү. За, манай найзын мэндчилгээг бүгдээрээ хүлээж аваад баярлаж байгаа байх тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Аа ми чи тэгвэл нөгөө нэг нөгөө телевизээ үзээ сууж байгаа найзууддаа бүгдээрэнд нь найзуудаа сар шинэдээ сайхан шинэлээрэй гээд хэлчих. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. За. Манай найз ер нь том болоод ямар мэргэжилтэй хүн болох вэ? Эмч. Эмч ээ. Нээрээ тийм шүү дээ. Манай найзууд чинь эмэгтэй нь эмч болно. Эрэгтэй найз нь юу болох вэ? Эрэгтэй нь цагдаа. Хаха. Ийм хоёр тэгдэг те. Аха. За, найзаа, тэгээ том болоод мундаг эмч болоорой за юу. За, одоо харин намайг гурав тоолонгуут нүдээ аниа шүү за юу. 1 2 3. Хамгийн чангаар аниарай ами. Манай найзын урд бэлэг гарч ир. Аби, даби, дүги, бон. Ами бэлэг нь таалагдсан аа. Тэгээд нөгөө нэг манай нэвтрүүлэгт орсон хүүхэд бүрт нархан гээд тоглоомын төв байдаг байхгүй юу? Тэр тоглоомын газар нэг цаг үнэгүй тоглох эрхийн бичиг өгж байгаа шүү. За ами. Одоо гараад ээж аав хоёртойгоо хамт чи тоглосон ч болно шүү за. За, ингээд манай авьяаслаг багачууд нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа ами. Баярлалаа. Баяртай. Баярлалаа. Сайхан шинэлээрэй. Сайн байна уу найзаа? Сайн. За, сайхан шинэлж гэнэ үү? Аа, сайхан. Чамайг хэн гэдэг вэ? Даян Бэлгүүн. Хэн гэнэ? Даян Бэлгүүн. Даян Бэлгүүн юм уу? Хөөх, ямар гоё нэртэй юм бэ те хаа? Тэгэлгүй яах вэ? Үнэхээр гоё нэртэй байна. Ой, Даян Бэлгээ. Чи сар шинийн өглөө хамгийн эхлээд хэнтэй залгасан бэ? Хэнтэй ер нь залгадаг уу? Эмээ аавтайгаа залгадаг уу? Тэгээд ээж аавтайгаа залгадаг уу? Үгүй, ингэдэг байхгүй. Хамгийн эхлээд нь босоод ээж аавтайгаа залгачаад тэгээд эмээ аав руугаа явдаг те. Тэгдэг үстэй хаа. Үгүй, тэгээ хамт амьдардаг бол юу яаж нэ? Эсвэл чи ээж аавтайгаа эмээ аавындаа очиад тэндээ залгалтай байдаг байхгүй тийм ээ? Аа. Нээрээ бас тэгж болох юм те. За найзаа, өнөөдөр нөгөө нэг чи бид гуравт ямар дуу дуулж өгөх вэ? Нар зурлаа. За, дуулаарай. Аава би нар зурлаа адилхан болж энэ. Ээжээ би нар зурлаа адилхан ижилхэн болж энэ. Дэвтэр дээр зурсан нар дэлхий дээр манасан нар угаас ижил хоёр нар урд урдаасаа харсан нар. Ахаа би нар зурлаа ижилхэн болж энэ. Эгчээ би нар зурлаа ижилхэн болж энэ. Дэвтэр дээр зурсан нар дэлхий дээр манасан нар угаас ижил хоёр нар урд урдаасаа харсан нар. За, баярлалаа. Найзаа, чи гэр бүлийнхнийгээ танилцуулаач аав ээжийгээ. Манай аавыг Чинзориг гэдэг, манай ээжийг Юмжирдулам гэдэг. За, манай найз дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь хэн гэдэг вэ? Ананда. За, ах эгчтэй юу? Ах эгчгүй. За, тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ сар шинийн мэнд хүргээч. Аав ээждээ хайртай шүү. Эмээ өвөөдөө хайртай шүү. Дүүдээ хайртай шүү. Сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж хэлээрэй. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. За, тэгэлгүй яах вэ? Хөөе найзаа, чи хэдэн настай юм бэ? 8. 8 настай томоо болсон юм биш үү тэ ахаа? Тэгэлгүй яах вэ? 8 настай гэдэг чинь одоо 3 дугаар анги үстэй. Тэгэхдээ би саяхан 8 хүрсэн 2 дугаар анги. А, 2 дугаар анги юм уу? Саяхан 8 хүрсэн. Тийм үү. Манай найз аль сургуульд сурдаг юм бэ? Шинэ үе. Шинэ үе. Бид нар нөгөө танай сургууль дээр очиж байсныг чи санадаг уу? Чи тэгэхэд байсан уу? Байгаагүй. Байгаагүй юм уу? Бид гурав гурвуулаа очсон шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За, одоо шууд шүлгээ унших. Тэгээ. За, тэгээ. Цагаан цасан малгайтай, ногоон модон хүрэмтэй, хөх усан хормойтой, Баянхангай уул минь маш дэлгэр хангай минь мал сүргээр дүүрэн малчин олон монголчуу жаргал сэнгэлээр дүүрэн. За, баяр хүргэе. Одоо манай найз том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Онгоцны нисэгч. Онгоцны нисэгч ээ. Яа гоё юм бэ? Ёстой гоё шүү дээ, тийм ээ. Дээрээс бүх юмыг хараад л, тийм ээ. Чи онгоцны нисэгч болохоор бид гурвыг суулгана үсттэй. Суулгана. Онгоцондоо суугаад дөрвөл онгоцоор нисээд. Чи яг нэрээсээ бид гурвыг суулгана үстэй. Суулгана. За, чи яг амласан штэ. За, одоо харин можоохон найзыгаа гурав тоолонгуут нүдээ шүү. За юу? За. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. А би, ла би, дүги бом. Зэ зэ зэ. Гоё нөө? Гоё. Таалагдж гэнэ үү? Таалагдж байна. Чамаа нөгөө аав ээжийнхээ үгэнд мундаг сайн ордог болгож энэ бэлгийг өгч байгаа шүү. За юу найзаа? За, тэгээд найзаа, өнөөдөр манай нэвтрүүлэгт хүрч ирээд бид гуравт гоё дуу дуулж шүлэг уншиж өгсөнд маш их баярлалаа. За. За. Найзаа, тэгээд сар шинэдээ сайхан шинэлээрэй за юу найзаа. Баяртай. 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 Сайн байна уу найзаа? Сайн. Сар шинэдээ сайхан шинэлж байна уу? Тий. Аа, найзаа, өнөөдөр нөгөө нэг бид гуравт чинь ямар дуу дуулж өгөх вэ? Эрх цагаан унаг. Эрх цагаан унаг ёстой гоё дуу шүү дээ. Аха. Хүү найзаа, ингэж чамайг хэн гэдэг юм бэ? Уран бэлгүүн. Уран бэлгүүн. Манай найз их гоё нэртэй юм а, тийм ээ. Уран бэлгүүн. Аха. Үгүй, уран бэлгүүнээ хоёулаа адилхан дийлтэй юм байна те. Нээрээ тийм биш. Тий, өнгө нь л өөр байгаад өнгө нь өөр гэхээс дээл нь адилхан байгаа байхгүй юу? Энэ чинь ямар нэртэй дээл билээ? Ямар нэртэй дээл ээ? <laughs> Монгол дээл энэ чинь. Тэр нэг өөр нэртэй л байсан да. Энэ чинь бага. Энэ чинь гадуур нь өмссөн байгааг нь ууж гэдэг. Аа, тий. Дотоор нь өмссөн байгааг нь дээл гэдэг. Чиний өмссөн байгааг хүрэм гэдэг. Миний өмссөн байгааг хантааз гэдэг. Дотор нь байгааг нь дээл гэдэг. Аа, тэгэлгүй яах вэ? Бүгдийг мэдээд авчлаа шүү. За, одоо найзаа бид гурван найздаа зориулаад авьяасаа үзээд идэх үү? А? Дуугаа толгой их цагаан унага. Тий. За, тэгье. Эцэг газар минь дархан хусан ээжгүй минь зүүдэн цагаагч ирэх унаг би зулбан цохордоо ээж сүрэг минь дасан хоёрдоо. Оёо урартаж түрүүрдэн аавын түшиг надтай нөмөр ээжийн сөрөгөр надтай эрдэн сүргийн олон надтай нөхөрдөө сүрсгүй өчөр миний им өрөөдөс сөрөгөр яасан ч гажихгүй суу ардараа мандуулна. Ээ унагуур сайхан зоотой, урам сайхан ташаатай, хөрдөө жороотой, хүзүүндээ мурцагтай, чонон хоёр. Биетэй, тормон хоёр нүдтэй, торгоогоороо тоогордог, тоогорсноосоо бурсагдаг, сүүр дээрээ тоогордог, сүүдрээсээ бурсагдаг, арсаад унагсан харс гүний унага, хангаад унагсан харс гүний унага, тулман цохор миний үгийг цутын цагаагч ирмэн сонсооч, дараахан хуусам сонсоорой, дамаа жаахан нөхөрд нь итгээрэй, түр магнаг ардахгүй туманы их болондоо түр магнаг ардахгүй туманы их болондоо. За баярлалаа. Ямар гоё дуу вэ, тийм ээ? Ёстой гоё дуу байна. Аа. Тэгээ ой, манай найз чинь ингэж байгаа биш үү? Нөгөө шууд дуугаа дуулж байхдаа хамт шүдгээ уншчихлаа шүү дээ, тийм ээ? Тэглээ. Тэгсэн тийм ээ? Тий. Үнэхээр мундаг байлаа шүү. Аа, үнэхээр гоё байлаа тий. Тэгэлгүй яах вэ? Урнаа. Одоо харин нөгөө нэг гэрийнхнийгаа танилцуулаач. Ээж нь хэн гэдэг вэ? Дагмидмаа. Манай найз дүүтэй юу? Төрсөн дүү юу? Аха. Байхгүй. Ах эгчтэй юу? Ах эгчтэй. Ах эгч нь хэн гэдэг вэ? Шинзоо. Эгчтэй юу? Эгчтэй. Эгч нь хэн гэдэг вэ? Өмжөлдөн. Та тэгвэл Тэгвэл найзаа хайртай дотны ах эгчтэй, ээжтэй гэрийнхэндээ зориулаад мэндчилгээ дэвшүүлээрэй. Ээждээ хайртай шүү. Аавдаа хайртай шүү. Ах эгчдээ хайртай шүү. Дүүдээ хайртай шүү. За чи том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Эмч. Эмч болно. Тэгэлгүй яах вэ? Энэ бол угаасаа эмч гэж мэргэжлийг сонгоно тийм ээ? Аха. Тэгэлгүй яах вэ? За ингээд найзаа. Одоо тэгээд намайг гурав тоолонгуут нүдээ аана шүү. За юу? За. 1 2 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир А Би Да Би Дүги бон. За за за. Гоё нөө? Гоё. Бэлэг нь таалагдж байна уу? Таалагдж байна. За ингээд найзаа манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. За найзаа. За. Баяртай. Баяртай. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. За сайн байна уу найзаа? Чамайг хэн гэдэг вэ? Цэцэн бэлгүүн. Ямар бэлгүүн? Цэцэн бэлгүүн гинэ. Цэцэн бэлгүүн. Цэцэн бэлгүүн ээ. Чи хэдэн настай вэ? Дөрөв. Дөрвөн настай цэцэрлэгт явж байгаа юу? Багш нь чамд гоё гоё дуу зааж өгсөн үү? За тэгвэл багшийнхаа зааж өгсөн дуунаас нэгийг дуулчих тэгэх үү? Ааваа би Би нар зурлаа альчхан болж уин. Ээжээ би нар зурлаа альчхан болж уин. Дэвтэр дээр зурсандаа дэлхий дээр мансандаа угааж хоёр нар урдаасаа харснаар. Ахаа би нар зурлаа альчхан болж уин. Ээжээ би нар зурлаа альчхан болж уин. Дэвтэр дээр зурсандаа дэлхий дээр мансандаа угааж хоёр нар урдаасаа харснаар. За баярлалаа. Чамд энэ дууг чи хэн зааж өгсөн бэ? Цэцэн бэлгүүнээ. Нөгөө нэг ээж аавдаа хайртай дотныхоо хүмүүст зориулаад мэндчилгээ дэвшүүлээрэй тэгвэл хайртай шүү гэд. Ээж аавдаа хайртай шүү гэлч. Хайртай гэж хэлж мэдэхгүй юм уу? Худлаа яриад байгаа чи. <laughs> Манай найз худлаа яриад тоглоод байгаа юм уу? Ээж аавдаа хайртай шүү гэлж. За тэгэл. Багшдаа хайртай шүү гэлж. Чи ээж аавдаа хайртай юу? Мэдэхгүй юм уу? Аав ээждээ хайртай шүү. Цэцэн бэлгүүнээ. Чи том болоод ямар мэргэжилтэй болъё гэж бодож байна? Ямар мэргэжилтэй болох уу? Эмч болох уу? За. Тэгвэл том болоод мундаг эмч болоорой. За юу нэ за. За одоо харин намайг гурав тоолонгуут нүдэ шүү. За юу? 1 2 3. Хамгийн чангаараа инээрэй. Хамгийн чангаараа найзаагаарай. Манай найзын урд бэлэг гарч ир. А би да би дүүги бон. Тараа! Зэ зэ зэ. Гоё нөө. Таалагдж байна уу бэлэг нь? Чамайг аав ээжийнхээ үгээр сайн ордог болгож өгч шүү заа юу? За тэгээд цэцэн бэлгүүнээ манай нэвтрүүлэгт орсон хүүхэд бүрт Нархан гээд тоглоомын төвөөс нөгөө нэг цаг үнэгүй тоглох эрхийн бичиг өгж байгаа. Чи очиж тоглоорой за. За. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа найзаа. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Баяртай. Баяртай. За сайн байна уу найзаа? Сайн. Чамайг хэн гэдэг вэ? Тэгэл цалм. Өө тэргэл цалман хэдэн настай вэ? 3. 3 настай. Том болсон юм биш үү те? Тийм байж тээ. Зөндөө том болсон юм байж тээ. Манай найз цэцэрлэгт явж байгаа юу? Цэцэрлэг. Цэцэрлэгт явж байгаа юу? Аа. Манай найзад нөгөө цагаан сараараа дуулж өгөөрэй гээд багш нь дуу зааж өгсөн үү? Зааж өгсөн. За тэгвэл багшийнхаа зааж өгсөн дуунаас нэгийг дуулж идэх үү? Аава би нар зурлаа айлхан болж энэ ээжээ би нар зурлаа айлхан болж энэ Тэвчүүд зурсанаар дэлхий дээр унсанаар угааш ижил хоёроос урт уртаасаа таарсанаар. За ёстой гоё дуулсан юм штэ. Баяр хүргэе. Баяр хүргэе. Тэргэл залбаа. Одоо чи гоё гурван найздаа зориулаад тэгээд гоё шүлэг уншаад өгөөч тэгөө. Балжимор балжимор хөөрхөндөө бов талхан дуртай та өвөл болохоор даадаг та өвсөн доогуур шуудаг та жив жив дуутай та жижигхэн хөөрхөн балжимор доо. Баяр хүргэе. Балжимор нээрээ их хөөрхөн амьтан шүү тийм ээ. Жив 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 гэж дуугараад байдаг. Тэгэлгүй яав. Манай тэргэл залбаа чи бас мундаг сэргэлэн юм байна те. Аа. Тэргэл залбаа. Чи одоо хайртай аав эмээ хоёртоо зориулаад чин сэтгэлийн мэндчилгээгээ дэвшүүлээч. Аавдаа хайртай шүү, эмээдээ хайртай шүү, дүүдээ хайртай шүү. Юу яав? За тэгвэл найзаа ингээд хэлчих. Сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж. Найзаа танай аав ээжийг хэн гэдэг вэ? Бэлгүүнээ Доги. За ээж нь хэн гэдэг вэ? Доги бэлгүүнээ доржоо. Гурван нэртэй юм уу? Гурван ээж аавтай юм уу? Үгүй ээ гү. Доги гэдэг нь ээж нь бэлгүүнээ гэдэг нь аав нь байхгүй те. Тэгээ. Доржоо гэдэг нь хэн? Ага. Аа, агаа нь юм уу? За. Тэгвэл чи аав ээждээ агаадаа бүгдээрэнд нь хайртай үстэй. Хайртай. За тэгвэл бүгдээрээ сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж хэлчих. Манай найз том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Тогооч. Тогооч. Тогооч болно. Мундаг гоё хоол хийдэг тогооч болох уу? Тэгэхээр гоё гоё хоол хийдэг тогооч болохоор гоё хоол хийж өгөөрэй за юу бид гурав. Хэлсэн шүү найзаа за юу. За. За одоо намайг гурав тоолонгуут нүдэ ань шүү. За юу найзаа? 1 2 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. А би да би дүүги бон. За за за. Гоё нөө. Гоё. Таалагдж байна уу? Таалагдж байна. Чамайг нөгөө нэг аавынхаа эмээгийнхаа үгэнд сайн урдаг болгож өгч байгаа шүү за юу. Тэгээд бас сар шинэдээ сайхан шинэлээрэй гээд манай бонго бэлэг өгч байгаа шүү. За юу. За ингээд эмээгийнхаа үгэнд аавынхаа үгэнд сайн ороорой за юу нэ за. Тэгээд тогооч болохоор бид гуравт гоё хоол хийж өгөөрэй за. Тэгээ бас айл ирж алт мөнгө их цуглуулаарай за юу. За баяртай найзаа. Баяртай. Баяртай. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Сайн байна уу, найзаа? Сайн. Чамайг хэн гэдэг вэ? Бадмаар гэдэг. Бадмаар хэдэн настай вэ? 7 настай. 7 настай сургуульд орсон уу, найзаа? Сургуульд орсон. Хэддүгээр анги вэ? 2. Хоёрдугаар анги аль сургуульд явж байна? Хүслийн өргөө дунд сургууль 2-ын. Сургуульд явах нээрээ гоё шүү, тийм ээ? Гоё. Чи яаж мэдж байгаа? Яг л та хоёр сургуульд явахдаа ёстой гоё байлаа гэдэг байхгүй. Тэгэхээр гоё юм байна даа л явчихгүй. За, Бадмаар сар шинэдээ сайхан шинэлж гэнэ үү? Тий. За, дааг таландаа бэрүү болтонтой хонд минь тарган давтааруу. За, тэгэлгүй яах вэ? За, одоо Бадмаар гурван найздаа зориулаад мөн сар шинээр тэмдэглэж байгаа бүх монголчуудаа зориулаад нэг сайхан дуу дуулаад өгөөч. Аава би нар зурлаа алхам болж байна. Эгч Ээж би нар зурлаа алхам болж байна. Дэвтэр дээр зурсанаар дэлхий дээр мацнаар өвгөөс ижил хоёр нар урдаасаа харсанаар ахаа би нар зурлаа алхам болж байна. Ээж эгчээ би нар зурлаа алхам болж байна. Дэвтэр дээр зурсанаар дэлхий дээр мацнаар өвгөөс ижил хоёр нар урдаасаа мацнаар. За, баярлалаа. Яасан гоё дуулдаг юм бэ? За, тэгвэл одоо шүлгээ унших уу? Тэгээ. За, тэгээ. Ээжээ ээжээ тарган шар нөмрөгтэй таргамар хөөрхөн батга минь гангийн наран цангаж байна гацаа дөрөн бууж байна бар энгэр бөөрөн болоор болохоо санаад ирдэг юм үнэн хүмүүн тэгдэг юм өрөө антай хайлдаг юм. За, баярлалаа. Ёстой сайхан шүлэг байна. Манай найз хайртай гэр бүлийнхээ танилцуулаач, аав ээж нь хэн гэдэг үү? Ээжийг Гүзмэ гэдэг, аавыг Жоржин цорж гэдэг. Ах эгчтэй юу? Эгчтэй. Ах эгч нь хэн гэдэг үү? Булгаа гэдэг. Дүүтэй юу манай найз? Дүүтэй. Дүүг нь хэн гэдэг үү? Оюужин. За, тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ гоё мэндчилгээ бичээд үү? Аав ээж ах эгчтэй хайртай шүү. Дүү эмээ өвөөдөө хайртай шүү. Эгч ахдаа хайртай шүү. Сар шинэдээ сайхан шинээрэй. Яа, тэгэлгүй яах вэ? Нээрээ манай Бадмаар чинь том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Компани захирал. Компани захирал. Ямар компани захирал болох вэ? Сургуулийн. Сургуулийн захирал болох юм байна тий. Сургуулийн захирал болно гэж чинь одооноос эхлээд хичээл номоо сайн хийх хэрэгтэй юм байна даа, тийм ээ найзаа? Тий. Тэгээ бас аав ээжийнхээ үгэнд сайн орох хэрэгтэй юм биш. Тэгэх юм бол тэгэл сургуулийн захирал болно шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Манай Бадмаар чинь онц сурдаг үстэй. Тий. Ваа тий. Тэгэх юм бол тон удахгүй чи том болоод сургуулийн захирал дархнаа болчих. За юу? За. За, ингээд найзаа. Одоо можуухан найзыгаа гурав тоолонгуут нүдээ аниа шүү. За юу? За. 1 2 3. Манай найзын урд бэлэг гарч ир. А би да би дүү ги бон. Зэ зэ зэ. Гоё нөө? Гоё. Таалагдж байна уу? Таалагдж байна. Үнэхээр сайхан сар шинийн бэлэг мөн байна уу? Тэгэлгүй яах вэ? Энийг чамайг мундаг гоё сургуулийн захирал болгож байгаа болохоор чи өгч байгаа шүү. За юу? А тэгээд бас нархан тоглоомын төвд нэг цаг тоглох эхийн бичгээс шагнаж байгаа шүү. За юу найзаа? За. За, ингээд сар шинэдээ сайхан шинэлээрэй. Манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцсонд баярлалаа найзаа. Баярлалаа. Баярлалаа.